Нийтэд нүд сорон зүрхүүд Европын үлгэрийн орон зүрх гэрэлтэнэ. Фэйж худас биднийх зүрх шинэтэй аялал орчлонгийн үзэсгэлэн нүдээр мэдэрнэ. Парисын гэрэл, Эйфелийн сүдэр, Ромын түүх, Квалзен дүр, Грекийн нар, Санторинийн цагаан зүрх бүр өгүүлэн нэгэн аялан дүү. Камер барин зогсон, цаг хугацаа зогсон, мөч бүрийг гэрэлтүүлэн дурсамж бүтээж зогсон. Европын зурчинтай аялал бидний нэр зүрхэнд хоногсон мөнхийн дууны шиг. Альпийн нүүрний өндөр цэвэр агаар Фордын гайхамшиг мөсөн голын цэнгэл Барселоны хөгжим Гаудигийн уран бүтээл Зүрх бүхэнд өгүүлэн шинэлтийн үнэр. Камер барин зогсон, цаг хугацаа зогсон, мөч бүрийг гэрэлтүүлэн дурсамж бүтээж зогсон. Европын зурчинтай аялал бидний нэр зүрхэнд хоногсон мөнхийн дууны шиг. Зам бүлэнгийн сонин хачин бидэнтэй хамт байгаа. Зүрх болгон дангаар шинэ утхан ингэн араар аялал үргэлжлэнэ мөр болж биелнэ. Европын зурагчинтай аялал хамтдаа урагшилна. Камер барин зогсон, цаг хугацаа зогсон, мөч бүрийг гэрэлтүүлэн дурсамж бүтээж зогсон. Яа, цөөнгийн гурил харж ин да. Наа харуулаарай. За, цөвөн хэн цөвөнгийн гурилыг хэн хийж байгааг харъя. Цөвөнгийн гурилаа бэлдэж байна. Маргааш өглөөний цовин. Өглөөний ууланд унтах мантаа цовингийн гурил одоо энд бэлэн болж байна. Нараа. Ингээд янз энэ нөгөө бяцлаг хайлуулж идэг бон юу лээ бондуу бон юу лээ тийм нэг боотой нэг хоол байдаг шүү дээ. Тэрийг хийдэг. Янзын зөрүүлт юм байна. Тэгээ Монголоос ирсэн борц байна. Яа. Кино кино. Энэ ёстой дийлсэн зөв болно. Энэ Хэн гэдэг тогооч хаана ирчээд юу хийгээд байна? За жаа ирсэн газрын нэрийг мартсан шээ. Ямар ч Альпийн нурууны үнэхээр нэг гоё газар байна. Шаманиксын хажууханд байна. Шаманиксын хажууханд байна. За тэгээ эндээсээ ногоо аваад цовин хийх гэж байна. За би бол аялагч Гамболд. Тэгээ өнөөдөр энэ чинь далайн түвшнээс хэдэн метр өндөр гэлээ? 1000 одоо нэг 1000 орчим өндөрт байна хэдүүлээ. За 1000 орчим метрийн өндөрт хэдүүлээ. Монголоос ирсэн борцоор энд байна. Монголоос ирсэн борцоор цов хийх гэж байна. Өчигдөр дэвтээгээд хоносон. Гурилаа бас янзын бэлдсэн тий. Гурилаа гурил харах уу? За. Яа, ингээд илдээд хэрчээд хайраад Тэр энэ ингээд бэлдсэн шүү дээ. За за. За одоо удахгүй ингээд цовин боллоо. Цовин болохоор манайхан эргээд дахиад уулзцгаая. Яа, тэнд аялагч Гамболд гал тогоог эзэгнэхэн төрж байна. Борц үнэртэж байна манайхаан. Борцтой цөвөн болж байна те. Борцтой цовин маань энд болж байна. Удахгүй янзын гоё жинхэнэ Монгол борцтой цовин амтлуулна. За баярлалаа. За Ар Монголын алдарт цөвөнч Гамболд. Е. Францын Альпийн улс дунд ирсэн. Ирсэн борцтой цовингаа хутгаж байна. За тэгээд одоо энэ Альпийн уулсын нэг одоо бичлэгээр харахаар аюу гоё гоё байшингууд байдаг шүү дээ. Одоо энэ бичлэг харагдаж байгаа шүү дээ. Энэ байшингууд дунд орж хоолыг идэж үзэх юмсан, сүүг нь ууж үзэх юмсан гэж боддог байсан чинь одоо би өөрөө ирчихсэн, хоол хийчихсэн, А мөн дээр нь бас сүүг нь бариад зогсчихсон. Угаас авч байна. Үнэхээр сайхан байна. Янз юм байна. За хоол цөөн янзтай. За цовь нь жоохон түлэгдсэн. Тэгэхдээ зүгээр. Зүгээр. Хурдан хүрнэ шүү, guys. Тэ. За одоо тэгээд эндээ идчихье. Нэг л яас явчих. Аминда. Борцтой цөвөн гэдэг чинь бас яа аарч штэ. Баяртай, бид нар хоол идэж байна. Цөвөн үнэхээр гайхалтай байна. За явсаар байгаад нэг ийм хуучны хэсэг дээр хүрээд ирлээ. Өнөөдөр нэг юм өдөрлөг болж байгаа бололтой. За хүүхдүүд дайрж ирсэн. <laughs> Бөөнтэй дайраад энэ хоёртой тулалдаад байгаа байхгүй. Je dis, moi j'ai en tête le texte, c'est les Anglais qui font ça. Et le texte des Anglais, alors soit c'est pour glorifier leur courage. За, ер нь сэтгэл ямар байх юм? За сэтгэл бол үнэхээр сайхан байна уу. Тэгээд би нэг ийм одоо бид нар ертөнцөөр аягүй их ингээд үздэг байсан газараа яг өөрсдөө ирээд яг энэ дотор нь ингээд амьдарч байгаа хүн шиг ингээд тааваараа алхаад хоолыг идээд усыг нь уугаад ёсыг нь дагаад ингээд явах үнэхээр сайхан юм байна уу. Үнэхээр гоё мэдрэмж байна. Өөрсдөдөө цаг зав гаргах ёстой юм байна гэдгийг бас аймаар сайн мэдэрч байна. Миний яа хэлэх юм бэ? Гоё. Өөр юм. Гоё байна манайхаан. Бүгдээрээ наашаа ирцгээгээрэй. Энэ бас нэг сэтгэлийн нэг үнэхээр тийм гоё таашаал бол байдаг юм байна. Үнэхээр гоё юм байна. За бид нар хоносон газараас гарах гэж байна. Өглөөний дрон нисгэлт хийж байна. Гоё өглөө болох нээ. Гоё байна, гоё байна. Ийм өглөөг чи хэдэн ч өглөө хар болдож хүлээв. За ингээд бид нар одоо шууд Мон Блан руу хөдлөлөө. За уулын хоносон тосгондоо байна. Аа яг нөгөө бидний хоносон газар нөгөө нэг юм тосгоны яг төв центр нь болохоор машин орох хориотой. Тэгээд машинаа ойртуулж ирчээд одоо аялагчдаа чемоданаа аваад гарч ирэхийг хүлээж байна. Одоо байрлалын хувьд гэх юм бол үндсэндээ Альпийн уулсынхаа яг нөгөө нэг Франц талдаа, Мон Блантаас арай жоохон зүүн талдаа гэх юм уу даа. Ирсэн байдалтай байна. За өнөөдрөөс л гоё өдөр эхэлж байна даа. Сая 2 3 хоног ер нь бороотой байлаа шүү. За манай хоёр чемоданаа аваад ирж байна. За зүтгээдэ зүтгээдэ. Одоо бүр 9 9 За сайхан ачиж яваад хөдлөн дөө. За бид нар Chamonix дээр хоёр дахь удаага ирлээ. Яагаад гэхээр эхний удаа ирсэн билетээ авч чадаагүй. А сая бол бүр билетээ эртнээс аваад Итали талаасаа дахиж орж ирлээ. Одоо бол нүүр бардам. Аа билеттэй хүмүүс ирлээ гэл тэш гарах нь даа. Цаг агараа бас нэлээн судлаа. Гоё байна гэж найдаж. Цаг хугацааг зогссон. Ой, бэлдэн дууссан. Донслоод байна шүү. За. За Мон Бланы маань оргил ингээд ер нь үүлэн дунд байна. Одоо тэгэл гарна даа тэр үүлэн дундуур л одоо шумбаад орчихно доо. За энэ ч одоо. Үу на үүлээс аймаар ирж шин. Йоо. Йоо. Уулын оргил дээр гарч шин. Yeah. За 3842 метрт гараад ирлээ. Оо, за энэ ч бараг зунаас шууд өвөл рүү шилжчихлээ шүү дээ. Яа. Юу вэ чи одоо? Эм. Аа. Доош ямар эвгүй харагдав. Хаана hiking хийгээд байна? Аа, тэр үү шүү дээ. Одоо бүр цааш далд орлоо. Тэнд хүмүүс алхаж шүү дээ. За, Мон Бланкийнхаа оргил дээр гараад ирсэн. Йоо. Битүү манан байна. としてはね、こちらにモンブランがね。 За, Мон Блан аль зүгтэй байна. Бүр төөрчлөө энэ чи. За, үүл онгойгоо л хаагдаал, онгойгоо л хаагдаал ш. Яа, цаа чи онгойж гин, хаагдаж гин. Яа, онгойчихсон. Яа, энэ дээр цаг агаар маш хурдан өөрчлөгдөж шүү. Яа. Тэр доор. За чи утсаа унагаавал ястаа будаа болох юм шүү. Йоо, хараачтай. Харагдах гал болохгүй, харагдах гал болохгүй. Мон Бланыхаа одоо оргилын яг хажууд ирсэн байна. 3842 м дээр ирсэн байна. Энд бол нэлээд салхитай. Дээрээс нь тэгээд ийм хүйтэн байна. Манай хоёр зураг даруулж байна. За зурагч нар энэ ажиллаж байна. За манай IT маань за тэнд зогсож байна. Нөгөө шилэн хорго дотор зогсдог нь тэр цаана хүмүүс зураг авах болж байна. Цаг агаар маш хурдан өөрчлөгдөж байгаа болохоор яг энд ингээд нөгөө оргил маань гарч ирээл болиол гарч ирээл болиол нэг тиймэрхүү л байдалтай байна даа. Бас хүйтэн байна шүү дээ. Харин мөс зөссөн байна чи зуны халуунд чи. Барилгын тээвэр тэр. Тэ энэ дээрээс мөс унаад байна. Янз юм байна. За таны сэтгэгдэл ер нь ямар байна? Энэ ёстой юу Монголд нэг гоё өвөл нэг хөдөө бол аймаар гоё нэг цэрүүн цэнгэ гардаг шүү дээ. Гэнэт тийм нэг дулаан болж байгаа газар шаа тийм юм ингээд яасан ч бүр аймаар уушлмаар санагдав. Гэхдээ аймаар бас энэ юм өндөрт гарсан чинь аймаар толгой эргэж. Сонин байна те. Тийм мэдрэмж бас байна шүү. За энэ хувьд ямар сэтгэгдэлтэй байна? Аймаар гоё байна. Гоё байна уу? Яг Мансуурт аймаар гоё байна. Мэдэхгүй юу ч хэлэх юм бэ? Би сандраад байна. Чадахгүй байна. Болчих чадахгүй байна. Сурнаа заяа. За, Гамболдын хувьд сэтгэгдэл ямар байна? За анх удаага ийм өндөр дээр гарч үзэж байна. Онгоцны нислэгээс бусдаар. А тэгвэл яг ингээд 3842 м штэ энэ чинь. А жоохон ингээд давчдсан байна. Гэхдээ үнэхээр бас гоё гоё мэдрэмж юм байна шүү манайхаан. Бас нэг ирээд үзэхэд бас мэдрэмээр мэдрэмж байна шүү. За, баярлалаа. Үү, одоо тэнд онгойж байна. Аа, за түр онгойж байна хараа. Яа, хаагдц. Маш хурдтай байна. Йоо. За, утас шөрмөсөө унагааваа манайхаан. Йоо, үнэхээр тасархай байна. Хоёрын зургийг дарчих. Йоо, энэ доошгоо. Утсаа унагаачих гээд бас жоохон айгаад байна шүү. Ah, not yet, bro. Yeah. Woo. Йоо, янз. За, азтай байна, азтай байна. Гэс жоохон ч гэсэн онгойгоод эхэллээ ш. Харж байгаа харж байгаа. За, ёстой алдчих штэ энэ шүү. Жоохон онгойсон дээр нь. Аа, манайхан нээрээ. Азтай байна шүү. Тэнгэр онгойгоод. Янз янз. За, манай аяллах ингээд Мон Блан оргилыг харж байна. Йоо, тэнгэр онгойгоод яг гоё timing тай хаарлаа. Мэдрэмж төрөөд. Йоо, тийшээ алхна гэж мэдэхгүй байхаа. За, Монбланы оргилыг ямар ч байсан сайхан харлаа. Цаг агаар хурдан солигддог болохоор үнэхээр яг ингээд шууд одоо гарсан хүн болгон бас харахад бас хэцүү байдаг юм шиг байна. Бид нар чинь ингээд доор маш халуун ёо янзын ингээд гараад ирэхэд л ингээд үүл таглах үе байна, нээгдэх үе байна. Маш хурдан цаг агаар солигдож байна. Ингээд харагдахаа болиод буцаж гарч ирээл. Ер нь бол Монбланы энд ирсэн хүн бол ямар ч байсан дээшээ нэг гараад ингээд үзчихмээр л юм байна. Гол нь цаг агаар л өстө үнэхээр таашгүй хэцүү юм даа. Доор үнэхээр сайхан цаг агаартай ч гэсэн дээр бол ерөөсөө битүү манан ч байна. Янз бүр байна даа. За, манай аялагчид маань оо бүжиглж байна зүгээр. Шүү. Санаа зовдөг юм. За, одоо энэ шатаар ингээ өгсөөд энэгээр тийш яв. За. Оо, энэгээр явна. Аа. Хайлчих юм болов. 1800 400 м 10 метрийн өндөр. Аа. Time to play. Tu envoies la corde derrière. Tu l'envoies derrière, ok. Tu la laisses revenir devant, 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 devant. Voilà, ici. Энд ийм Et maintenant, tu le repasses là-dedans. Зааврууд байдаг юм байна. Хэрхэн яаж одоо Ok. олснуудыг уях вэ гэдэг заавар байгаа юм байна. За, юу хийгээд байна? За, Монблан уулын оргил болох 3842 метрийн өндөр сал. 4800. 3800. Яг уул чинь өөрөө 4800. 4880. 82 гэсэн тэ. За, энд уулчид ингээд ийшээ Монблан руу авиралт хийх гэж байгаа юм болов уу даа. Эсвэл уулын ийм замууд байдаг юм шиг байна. За. Бас рисктэй шүү, аймар шүү энэ бол аюултай. Уулчдыг бол хүндлэе хүндлэе бишрээ. За, энд хүний гараас хоол идээ сурчихсан ийм хэрээнүүд байдаг юм байна. Биш ээ, жунгаанууд юм байна шүү дээ. Ялчгүй бас над лав нэг тийм юм мэдрэмж төрж байна. Аа, толгой жоохон эргээд байгаа юм шиг эсвэл нэг амьсгал нэг юм. Ёстой л нөгөө уулчдынхаа бол ийм амьсгал агаар дутагдж байгаа тийм мэдрэмж бол төрж шүү. За, тэнд уулчид бас уулчид авирж шүү. Юу юм наадах чинь? Туулай юм уу? А, туулай байна те. Энэ тарга угуузтай. Яна таруугаа шүү. Бид нар тарвагнуу тараа. Энэ хонь шүү. Аа. Йоо ёо. Чи ямар сайхан юм бэ орч. Аа, бас дээр ч бас аймар байд юм байна штэ. Хөө. Бурхан маань. Хөө. Одоо энэ чинь агаар ус мэдрэгч. Бүр аймар ондоо болж байна те. Энэ хоёрыг харьцангуй ямар харьцангуй харагдаж байгаа харагдаж. Аймар гоё ногоо. Нээ, дээр бол бас эвгөөч шээ. Ер нь өндөр настай хүн жоохон даралт маралт нь хэлбэлздэг хүн бол дээр бол ер нь эвгүүтгэхэр юм байна. Манайд чи энд өстой балархаж шүү дээ. За, манайхан дроноороо бас өөрсдийгөө давхар бичиж байна. Янз юм байна дөө. Энэ өв сургамал мургамал. Үнэхээр гоё байна. За, манайхан дроноор зураг аваад дууслаа. Өөст. Цаг агаар янз янз. За, дрон чинь Чинзо дроноор гоё зургууд авлаа. Гоё дүрснүүд авлаа. Манай жоо байж байгаа. Хэдүүлээ сур дараа сурья. Тэр өөр юм байхгүй юу? Гамал бас нэг юм хайгаа. Харин тий олохгүй байна. За, манай хоёр түр амс хийж байна. Ганболд тамхиа татаад алсын барааг ширтээд өндөр уулын орой дээр суух мөрөөдөлтэй байсан. Тэр мөрөөдөл нь одоо биелж байна гинэ. Үнэхээр сайхан цаг агаар, үнэхээр гоё. Баярлалаа. За, тэнд манай хоёр маань бас байна. Тэр яа, тэр хоёр бас гоё газар сууж байна. Янз юм байна. Янз нь үү? Янзын. Аймар мэдрэмж авлаа тий. За, бид нар газар дундын тэнгис талдаа ирсэн байна. Явж байхад халуун өдөр болохоор зэрэг замынхаа хажууд алжаалаа тайлах гээд ийм газар өрөөд ирлээ. Цаг агаар гоё байна. Аа, манай гурав сэлж байна. Өнөөдөр градус гадаа 26 27 амийн халуунтай байна. За, манайхан Писа дээр ирсэн. Зураг авалтын ажиллагаа явагдаж байна. Сая далайн эрэг дээр байж байгаад ирсэн. Эд халуун байхгүй болоод нар жаргаад яг гоё үе таарлаа. Алдарт Писа маань шүү дээ. За, одоо болж шүү. За. Энэ хоёрын зургийг энэ хоёр хүн авч байна. Attention. Anthony. За, эднэр аминдаа өөрсдийгөө тулж байгаа гэж бодож байгаа заа юу. Болж гэн, болж гэн. Тулаад байгаарай. За, бид нар явсаар байгаад Тосканы мужийн яг бүр нэг өндөр уулын орой дээр нэрээ хончлоо. Ингээд энэ айлын оливын талбай гинэ. Тэгээд ийшээ гарч та нар олив молив идэж үзэж болно шүү гэж байна. Ийм гаднаа өргөн сүүдрвчтэй. Яг ийм металл хэм маягийн байшинд бид нар хонлоо. За, тэр доор нэг хот харагдаж байна. За, тэгэл Тосканы муж гэдэг чинь нэг иймэрхүү л байна да. Одоо өнөөдөр эндээс нэг 3 цаг орчим яваад дахиад нэг гоё газар очиж хононо. Өнөөдөр чинь ингээд ер нь наадмын өдөр болж байна. Өнөөдөр бид нар хуушур хийнэ гэж ярьж байгаа. Манайхан өглөөний цайгаа бэлтэж байна. За, Итали айл уу? Итали айлын хэв маяг нэг иймэрхүү. Энд амбар савтай бол та. Янз юм байна. За, та хоёр юу хийгээд байна? Дрон сэрч. За, дрон нисгэж байна. Ингээд. Дроны сургалтанд сууж байна. Гамбол. Сургалтанд сууж байна. За. За, энд байна. Дотор өглөөний цай бэлэн болсон байна. За, өглөөний цай. Итали маягийн өглөөний цай бэлэн болж байна. Я. Кино, кино. Я. За, Итали маягийн өглөөний цайг бид нар уух гэж байна. Lasagna. За, гоё өглөөний цай хийж өгсөн бүсгүйчүүд баярлалаа. Энэ байна. Ерөнхийдөө Шууд гараа юу хэвччих үү? Хэвчих үү? Шинза. А юу гэж юм аа дрон гэж байна. Тэг энэ чэнэс писа л явуулж. За. Писа хүртэлх зай чи хэдэн метр байгаа лээ? За. Одоо бидний нисгэх зай чи хэдэн бол? Мэдэхгүй 8 км цаана л байгаа юм шиг шүү дээ. Оо аймар гацалтай. За тэгэхээр ийшээгээ зогсохгүй бол сигнал буудаж байна. Яг уул уршууд хорьсон биш шүү дээ. За Писа энэ чи харсан уу? За окей. Болоог баха наа чин Писа оролцоо 3-ны 1-ээд дэгдэж харин хүрээгүй шүү дээ. 4-ний 1 дээр иржсэн да. Би бичлэгээ байж байгаа юм яаж. Би тамхиа ялаа. За хөдлөхөөс өмнө яг тамхитай байна. За хөдөлгөөд явуулчих. Писа хаана харагдсан бэ? Харагдаж байна. Хаана юм? Одоо нэг юм. Маань ингээд бид нар чин бассейнд орж байна. Орж ийн орж уг бүгд орох юм байна уу? Та энэ бол ерөөсөө та дөрөв ил зураг боллоо гэсэн. Зураг. Одоо Милано. За хурдан хэл, хурдан хэл. Манай зураг авалтанд орж байна. Crash Landing on You киноны зураг авсан газар ирсэн..